зарим тоо баримтаас. Гали ерөнхий газрын мэдээг 1900-2002 онд маш их хэмжээгээр тарганы арьс болон 15.3 сая ам-доллараар үнэлэгдэх хэмжээний халиун бугын гаралтай түүх хийдийг гадаадад гаргасан байна. Үр дүнд нь 40 саяар тоологдож байсан Монгол тарвах 5 сая орчим болтлоо буурч 1990-аад онд 130 мянгаар тоологдож байсан халиун бугын тоо 10 мянга хүртлээ зөржээ. 2009-2012 онд нэг ховор амьтдаас 76 толгой Монгол бүхэн, 4 борцгор хотон, 14 халиун буг, 6 хүрэн баагаа хууль бусаар агнасныг хууль хяналтын байгууллага илрүүлжээ. 2008-2013 онд 267 толгой аргал хонь, 895 толгой янгир яма, 1110 толгой идлэг шонхор гадаадын анчтад агнуулж бариулжээ. Ургамлын эмийн зариулалтаар үйлдвэрлэл ахын хэрэгцээнд болон орон нутгийн хэмжээнд худалдаалах нь нэмэгдэж байгаа бөгөөд 2008-2011 онд үйлдвэрлэлийн зариулалтаар 255.9 тонн ургамлын түүхийд экспортлжээ. Мөн 8 аймгийн 21 тонны нуурт загасны нөөц гарц багассан болон хамгаалалтын статус нь өөрчлөгдснөс эдгээр нуурт загасны олборлолтыг түр хугацаагаар хоригложээ. Гэсэн хэдий ч загасны хууль бус олборлолт төрийн захиргааны төв байгууллагаас олгосон зөвшөөрлийг ашиглан хэтрүүлэн олборлох зэрэг асуудал нь загас бүхий нуурт үүсч буй аюул занал болж байна.